Маргааш улсын хурлын нэгдсэн чуулганаар төв банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эзэн хэлэлцүүлгийг хийж батлах товтой байна. Гэрийн талаар бол Монголбанкны судалгааны статистикийн газрын захирал Д.Ган-Очиртай ялцахаар студид өрөө авчирхад байна. Бидний урилгыг бүлээн авсан танд маш их баярлалаа. За баярлалаа. За төв банкны тухай хуулийн төслийн хэлэлцүүлэг чуулганаар бас орох гэж байна л да. Энэ удааг бас ямар асуудлыг хөндөх бол өмнөх хэлэлцүүлгээр бас зарим заалтуудыг өөрчлөх нэлээд бас яриа хэлцээ бол нэлээд өрнжийсэн хэлэлцүүлэг бол. Тийм, ерөнхийдөө бол одоо эцсийн хэлэлцүүлэг рүүгээ шилжчихсэн байгаа. Тэгэхээр өмнөх хэлэлцүүлгийн үеэр яригдсан асуудлуудыгаа бол үндсэндээ яг улсын хурлын гишүүдийн төвшөнд санал хураах байдлаар л эцлэн явна гэж ойлгож байгаа. Гэхдээ энэ удаагийн төв банкны тухай хуулийн гол үзэл санаа яагаад одоо яг энэ цаг үе шинжлэх шаардлагатай болж байгаа бол ерөнхийдөө Монголбанк бол төв банкны олон улсын төв банкны жишгт нийцэх гэдэг үндсэн зардал тавиад тэр хүрээндээ яг дотоод үйл ажиллагааныхаа дунд хугацааны төлөвлөгөөгөө боловсруулах хэрэгжүүлж байгаа. За яг энэтэй адилхан одоо том зургаад нь төв банкны үйл ажиллагаа болон ямар үйл ажиллагаа эрхэлж болох юу болохгүй гэдгийг зохицуулж өгч байгаа том хэцүү зохицуулт нь бол малгай нь бол төв банкны тухай хууль байгаа. Тэгэхээр энэ хуулигаа одоо яг энэ бидний өргөн байсан олон улсын жишгт нийцүүлж байгаа гэдэг маань төв банкныг энэ олон улсын жишгт нийцүүлэх том зорилтыг цогцоор нь хийх гэсэн л зорилтонд чиглэж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр шууд за өнөөгийн нөхцөл байдлаа холбоод үзүүлээд гэх юм бол Монголын үед бол санхүүжилт хэрэгтэй гэдэг дээр маш олон төслөөр санхүүжилт хэрэгтэй. Тэгэхээр төв банкны хууль сайжраад илүү тодорхой, илүү найдвартай болсноор энэ нь санхүүжилт татах чадварт ямар нэгэн байдлаар нөлөөлдөг үү? Мэдээж нөлөөлнө гэж би бол хэлнэ. Том зургаар нь харуул. Яг гэвэл энэ төв банкны тухай хуульд орж байгаа гол зарчмын өөрчлөлтүүд нь юу нөхөд төв банкны үндсэн зорилт маань яг юу ах юм бэ гэдгийг тодорхой болгож өгөх гэж байгаа. Хоёрдугаар төв банкны засаглалт институцийн хувьд буюу шийдвэр гаргаж байгаа шийдвэр гаргалт нь ямар байх юм бэ гэдгийг маш тодорхой буюу хамтын шийдвэртэй байна. Тэр маань дан ганц нэг хүний шийдвэр гэдэг биш. Мэргэжлийн хүмүүсийг оролцуулсан төв банкныхны оролцуулсан хамтын шийдвэр гаргасан илүү сайн шийдвэр болно гэж. Гуравдугаар нь төв банкны бие даасан хараат бус байдлыг хангаж өгнө гэж байгаа. Тэгэхээр энэ байдлуудыг хангаж өгж эрхцүүхэн зохицуултыг хийж өгнө гэдэг бол олон улсын хөрөнгө оруулагч нар олон улсын зээл зохицуулалт тогтоож байгаа байгууллагын хувьд бол төв банк үндсэн зорилтынхаа төлөө бие даасан хараат бусаар түүнийхээ төлөө ажиллах юм байна гэдэг тэр том мессеж, тэр том мэдээлэл очин гэдэг бол таар утгаараа хөрөнгө оруулагч нар зээл зохицуулалт байгууллагуудад Монгол улсын харах өмсөх нь бол сайжрна гэж үзэж байна. Тэгэхээр төв банкны үед бол бас миний харж байснаар хяналт нь бол нэлээд сайжрах юм байна гэж харж байсан л тусгай бас ороог бий болгоно, багийг бий болгоно гэж байсан. Тэгэхээр энэ тал дээр Албаны үндэсний банк бол маш хатуу хяналттай байдаг. Монголын төв банк нэвтрүүлж байгаа энэ хяналт нь бас яг ямар зарчмаар явах, яг тэр хүмүүс нь үнэхээр ажиллаа хийгээд төв банкнд ямар нэгэн доголдод үүсэхгүй байна гэдэг дээр ямар механизм үйлчлэх гэдэг. Тийм. Яг хяналтын хороо гэдэг маань шийдвэр гаргах процесстэй бол гарч иж байгаа зүйлс. Яг тэгвэл өмнө нь бол дан ганц одоогийн үйлчилж байгаа хуулиар төв банкны ерөнхийлөгч бол бүх шийдвэрүүдтэй ажилтан авах, ажлаас гаргах, мөнгө эдийн засаг банкуд дээр банк хоорондын захаар өгөх болон бүх одоо мөнгөний хэрэглэлтээр төв банкны ерөнхийлөгч бүх шийдвэр гаргадаг. Одоогийн шинжилсэн хуулийн хариулга нь болохоор мөнгөний төв банкын үндсэндээ бол банк санхүүгийн тогтвортой байдлыг хангах гэдэг нэг үүрэгтэй. Нөгөө талд нь эдийн засгийн мөнгөний хилүүлэлтийг удирдах хянах. За тэр замаараа бол үнийн тогтвортой байдлыг инфляци тогтвортой байлгах гэдэг. Тэгэхээр ийм болгон шийдвэр гаргах болгоно тус нь холоотой байлгах оруулж ирж байгаа. Тэний ялангуяа энэ бол яг олон улсын жишгт байдаг үе бусад төв банкуд таны дурдсан холбооны нөөцийн банк яг холбооны нөөцийнхаа хүүгээ тогтоохтой гаргадаг шийдвэр байдаг. Нээлттэй захын хороо гэдэг. Тэр шиг мөнгөний бодлогын хороо гэдэг зүйлийг бол энэ төв банкны тухай бол оруулж ирж байгаа 7 гишүүнтэй 3 төв банкнаас 4 гадны мэргэжлийн хүмүүс орж ирнэ гэдэг. Тэгэхээр бол яг 3 ерөнхийлөгч маань энэ зөвлөлд орж ажиллана гэдэг бол улсын хурлаас томилогдож байгаа. Босод 4-аас улсын хурлаар томилогдож байгаа. Тэгэхээр ерөнхийдөө тэр хүмүүсийн үйл ажиллагаа парламентынхаа өмнө энэ хүмүүс маань өөрсдийнхээ гаргаж байгаа шийдвэр үйл ажиллагаагийн хариуцлагыг хүлээгээд тэрүүгээ тайлхнаа явна л гэсэн. Тэр утгаараа бол яг олон улсад байдаг жишгийнхаа дагуу хариуцлагаа хүлээгээд үүргээ гүйцэтгээд ажиллах тэр жишгт нь хэлж байгаа. Улсын хурлаас томилогдож байгаа гэхдээ улс төрөөс хамааралгүй гэж яриад байна. Хамааралгүй байж байгааг бол одоогийн хуулийн зохицуулалт нь бол яг төв банкны ерөнхийлөгч өөрөө тэр хүмүүсийн одоо хуулийн дээр бол тэр хүмүүс тавигдах шаардлагуудыг маш тодорхой заасан байна. Банк санхүүгийн салбарт 10-аас доошгүй жил ажилласан байх хэвээр. Эдмийн зэрэг цолын хувьд магистрат доошгүй зэрэгтэй байх хэвээр. Маш нарийн шалгууруудын бүгдийг тавьчихсан байгаа. Тэгээд төв банкны ерөнхийлөгч хүн тэр нарийн шалгууруудыг хангасан хүнийг өөрөө улсын хурлд бол үлгэн байна. Улсын хурл олонхороо тэр хүмүүсийг
яг зөвлөлийн хорооны гишүүн байх эсхийг нь шийдвэр явах байна. Тэгэхээр ерөнхийдөө хараат бус гэдэг ус төрөөс ангид байх мэрэгжлийн байх тийм шалгуурууд нь бол бүгд хуулиндаа маш тодорхой цаагдаад орчихсон байна. Тэгэхээр төв банкны хувьд бол та бас түрүүнд урьдсан санхүүгийн салбарын зохицуулалтаас гадна инфляц, валютын ханшуул төв банкны хувьд анхааралтай ажиглаж зохицуулдаг юм хэрэгслүүд байгаа. Энэ тал дээр Монголбанкны хувьд төв банкны хувьд баримтлах үндсэн чиг үүрэгт нь ямар өөрчлөлт орох уу? Хэвээрээ байх уу? Ялангуяа өнөөдрийн үйлчилж байгаа хуулиар буюу одоо хуулиар бол төв банкны үндсэн зорилт буюу хамгийн ихний гол зорилт бол төгрөгийн тогтвортой байдал, үндэсний мөнгөнд тэмдэг төгрөгийн тогтвортой байдлыг хангана гэдэг оруулчихсан байдаг. За энэг бол гадны олон улсын байгууллагууд, гадны судалгаач, зарим дотоод эдийн засгийн шүүмжилдэг л ягаад бол энэ хоёр дом л утгатай байгаад байна. Нэг талаас нь харахад энэ инфляц юм шиг, нөгөө талаас нь харахад валютын хань шиг юм шиг ойлгогдоод байна. Тэгэнгүүт валютын хань шиг гэдэг бол яг мөнгөний эдийн засгийн онол, яг төв банкны эдийн засгийн үйл ажиллагааг аваад үзэхээр энэ бол яг тэр үнийн тогтвортой байдал буюу инфляцийг хангахад хэрэгэлдэг олон хэрэгслүүдийнх нь нэг л хэрэгсэл. Тэр утгаараа бол валютын айн шаардлагатай, сулрах ёстой, шаардлагатай, чангарах ёстой. Гэтэ эцтэй төв банк нь бол яг инфляцийн зорилтыг хангахын тулд явах ёстой гэдэг. Гэтэл яг энэ гадаад зах зээлийн таагүй орчноос болоод валютын айн шин хэлбэл үүсэхэд танаас зорилтоо хангаж байгаа мó гэдэг асуудлаараа буцаад нөгөө төгрөгийн тогтвортой байдал гэдэг заалт руу аваачих гэдэг. Тэгэхээр ийм тодорхой бос байдлыг биш нэгдмэл ойлголттой байхаар үнийн тогтвортой байдал гэж үндсэн зорилтыг солиод үүний цаан бол Монгол Өнгийн эдийн засгийн үнийн тогтвортой байдал бол инфляц гэдэг нь маш нэгдмэл утгатайгаар ойлгохоор оруулж ирж байгаа. Гэтэ инфляцийн тогтвортой байдлыг хангахын тулд төв банк ажиллана гэдэг бол ханшаа шууд хайна гэсэн үг биш. Яг бол Монголын инфляцийн бүтцийг аваад үзэх юм бол 40 нийт хэрэглээний сагсаа 40% нь импортын бараа байгаа. Дахиад 20 орчим хувь нь импортын орц байгаа. Тэгэхээр валютын шин тогтвортой байдлыг хангаснараа импорттой хамааралтай бүтээгдэхүүнүүдийн тогтвортой байлгах, улмаар инфляцийн тогтвортой байлгах зорилгод угаасаа нийцтэй. Тэр утгаараа бид нар валютын ашиг тогтвортой байлгах замаар инфляци тогтвортой байлгах хэрэгтэй болно. Тэгэхээр бол зорилтоо л их тодорхой зааж өгч байгаа гэсэн. Тэгэхээр бас ярилцлага энэ хэсэгт төр завсарлаад иргэн оръё. Тэгэхээр студид бол Монголбанкны судалгаа статистикийн газрын захирал Д.Ган-Очир бол бидэндээ хамт байна. Realigning your charitable giving plan could help your impact grow. We call a realization like this an unlock. Discover better ways to maximize your philanthropic impact. When I trade, I need speed. Every decision I make must be executed in milliseconds. When I'm on the move, I stay connected, always ready to react. I need powerful tools to analyze my next move. Be in control. I need a platform I can trust. US initial jobless claims. A trade. I love it. xtb.com. Sometimes success looks you in the eye. But how do you reach it? Analyze. Focus. Calculate your moves. Trust that you stand on solid ground. That you have the right gear. Let nothing come between you and your target. To succeed, you must do things differently. FX Pro. Trade like a pro. If this is how your bank sees the world, how do they see you? Be an individual at First Bank. Banking for good. За
За студид Монголбанкны судалгаа статистикийн газрын захирал Д.Ган-Очир бол бидэнтэй хамт байна. Тэгэхээр бас ярилцлага үргэлжлүүлээ. Ерөнхийдөө бол хуулийн өөрчлөлтөөр мөнгөний бодлогын зөвлөлт биш мөнгөний бодлогын хороог бол байгуулах тухай яригдж байгаа. За энэ нь бол Монголбанкны хувьд мөнгөний бодлого боловсруулах, шийдвэр гаргах, за бодлогын хөв өөрчлөлт гэдэг юм уу те. Энэ чиглэлд тодорхой шийдэлд хүрэхэд одоо тэр арга барилыг нь яаж өөрчилж байна? Бас олон улсын жишээ ямар байна? Тийм. Одоо яг л энд одоо орж байгаа хуулийн төсөл маань яг л олон улсын жишгэрүүл аваачиж байгаа гэж ойлгож байна. Тэрний юу гэхээр ерөнхийдөө бодлогын шийдвэрийг хамтын шийдвэр гэдэг. Д.ган-Очир төв банкны ерөнхийлөгч биш. Мэргэжлийн төв банкны ерөнхийлөгч нар дээр нэмэх мэргэжлийн хүмүүсийн хамтын шийдвэр олонхоор шийддэг болно гэсэн үг. Нэгдүгээр хэсэгтний өөрчлөлт нь. Хоёрдугаарх нь бол одоо бол төв банкны ерөнхийлөгч шийдвэр гаргадаг болохынхаа хувьд төв банкны ерөнхийлөгч болно. Түүний удирдлаганд ажиллаж байгаа банк очиж төрөөс мөнгөний бодлогын талаар баримтлах үндсэн чиглэлийнхаа төслийг очиж боловсруулж очоод тэрийг хамгаалаад тэгээд тэрэндээ шаардлагатай өөрчлөлт оруулаад парламентад батлуулдаг. Одоо бол мөнгөний бодлогын хороо маань өөрөө гаднаас 4 гишүүнтэй, дотороо 3 гишүүнтэй. Тэгэхээр дан-ганц одоо яг улс төрөөс гэдэг нь парламентад томилогдсон 3 ерөнхийлөгчийн бүх шийдвэр гаргаа явуулдаг биш. Бас мэрэгжлийн 4 хүн маань олонх болох бололцоо бүрдэж байгаа болохоор шийдвэр маань илүү бие даасаа хараад бус мэрэгжлийн байх бололцоо үүсэж байгаа. Энэ онцлогоороо бол мөнгөний бодлогын үндсэн чиглэл болон бусад мөнгөний бодлогын талаар гаргасан бүх шийдвэрүүдээ парламентын өмнө энэ 7 хүн долуулаа очиж өөрийнхөө тайлбарыг хэлж гаргасан шийдвэрийн талаар хариуцлага хүлээж хамгаалж авч явдаг тийм шин олон улсын арга хэмжээс очиж байгаа. Гэхдээ төв банкны хойдолд нь байдаг баг бол тэр 7 хүнд шаардлагатай тооцоололт, мэдээлэл, боловсруулалт бүх зүйлийг хийхэд нь техникийн ажилтнуудыг ажиллана. Шийдвэр гаргах, парламенттай харьцах, олон нийтэд гаргасан шийдвэрээ хүлээх, тайлбарлах бүх ажлыг тэр 7 хүнтэй хариуцсан явдаг тэр олон улсын жишээ. Бас хугацааг нь болсон өөрчилж байгаа юм. Мөнгөний бодлогын мөнгөний бодлогын үндсэн чиглэлийг улсын хурлаар батлуулдаг хугацаанд бол манаагаас анх бол 3 жил тутам нэг удаа төрөөс мөнгөний бодлогын талаар баримтлах үндсэн чиглэлийг улсын хурлаар батлуулъя. Харин жил дотроо улирал тутам одоо мөнгөний бодлогынхаа хэрэгжилтийг парламенттай тайлагнаа явдаг байя гэдэг хуулийн төслийг хүргэн байсан байгаа. За яг одоогийн байдлаар дэмжигдсэн төсөл маань бол яг 3 биш яаж 2 жил байя гэдгээр бол яг одоо эцсийн хэлцүүлэгтээр санал гаргахад болж иж байгаа. Энэ бол одоо нэг байдгаас 2 жил байгаа гэдэг бол бас дэвшил гарч иж байгаа гэсэн үг. Яг бол мөнгөний бодлого бол та бид мэдж байгаа өнөөдөр гаргаж байгаа шийдвэр яг маргааш төсвийн бодлого шиг маргааш нөгөөд шууд хүмүүсийн амжилгаанд нөлөөлдөггүй. Тодорхой хугацааны очрогдолтойгоор нөлөөлж явдаг зүйл. Хоёрдугаар инфляцийг зорилттой түвшин буюу 8% барина гэдэг бол өөрөө тэр 8% барихын тулд ус хугацааны бодлогын шийдвэр тайлбар хүмүүсийн хүлээлтийг удирдах гарах хэмжээний хүртүнд болох ёстой болохоос яг 1 жилийн 12 сар дотор өөрөлдвөл тэрүүгээр инфляцийн зорилтыг өөрчлөлт авах нь ч өөрөө боломжгүй зүйл өөрчлөх шаардлагач байхгүй. Хоёрдугаар мөнгөний бодлогын арга хэрэгслүүд ч гэсэн 1 жил дотроо тэр зүйлд хүчтэй нөлөөлж хамждаггүй. Тэр агуулгаар нь бол нэгээс дээш жил буюу одоогийнхоор бол 2 жил байх нь бол илүү зөх ёстой гэж харж байгаа. Тэгэхээр за мөнгөний ганц товчхон ганцхан асуултаар л тавьчих. За мөнгөний бодлогын одоо үзүүлэх нөлөө нь хэдийн хугацааны дараа мэдрэгдэх юм? Тий, яг олон улсад бол 2-оос 4 1-ээс 2 жилийн цаанаас ихэж мөнгөний илүүл нөлөөлж байна гэдэг. Бид бүхний тооцоогоор бол 3-аас 4 улирлын дараагаас бол яг мөнгөний бодлогын хөөнүүд маань бусад хөөнүүдтэй шилждэг. За бусад бол мөнгөний агрегатууд маань бол эдийн засгийн өсөлтөд нөлөөлдөг гэсэн. Шууд нөлөө нь бол мэдрэгдэж эхэлдэг юм байна. Тэгэхээр жилээс цааш хугацаанд л бол нөлөөллүүд нь татаажлагддаг учраас жил доторх зорилтууд бол боломжгүй. Бидний бас тооцоо судалгаа бий. Хүлээн авч ирсэн танд маш их баярлалаа. За